Энэ үйлчлэлтийн асуудал жилийн жилд яригддаг. Тэгээ дандаа үйлчлэлт хүндэрсэн хойнол бид нар араас нь хөдөлтөл олон жил бол. Манай Өрөн аймаг 17 оноос эхлээд 22 он хүртэл бол сүүлийн 6 жил бол дандаа бас үйлчлэлт хаваржилт хүндрээд гадны аймагуд асар их хэмжээний олон тооны малчид бас гадны аймагт доторлож үйлчлэж хаварж маш их байдалтай бол явж байна. Энэ жил бол арай гайгүй дунш гайгүйлсэн Арагайгүй нутагтаа үйлчлэх нь үг гэж байтлаасан цаг өндрөө цас их одоо орсон учраас бас үйлчлэлт хүндрэх тийшээ л болчлоо л доо. Энэ жилийн нэг онцлог нь эхний цас орохын өмнө бороо орж байгаа цас орцсон. Дараагаар нь жоохон дулаараад нэлийн бас гөлөө үсээд мөсдлөг бас үүсээн давхар давхар мөсөн бүрхүүл тогтцох мал цааштай ингээд жоохон хүндрүүл өвөл бэлчээрлэх боломж хязгаарлагдсан юм нь бол явах нь нэлээд одоо. Өө боловч тусаа хүндрэх гэж. Тэгэхээр энэ дээр одоо нэг санал байгаа юм даа. Би баянгал ярьдээ. Одоо бид нар ингээд цаг өндөрсөн юм яриад. Ер нь малаачхын талаар баримтлах төрийн бодлого шинжлэх цаг болсон юм шүү. Би баянгал ярьж байгаа. Өдөөч юм тодорхой юм хэлэхгүй юм аа. Малчтын талаар баримтлах бодлого бод шинжилмээр байна. Алийн болгон одоо бидний ярьдгийн уламжлалт аргаар хаяа бахтуул бууж хамар хатгуул эднэ гэдгийг ярьчмаач энэ малаачхын үйлдвэрч явах боломжгүй болчиход байна шүү дээ. Малаачхын талаар төрөөс баримтлах бодлого малчтын талаар төрөөс баримтлах бодлого шинчилж авч үзмээр байна. Энэ малчтын одоо хөдөлмөрийг одоо хөнгөвчлөх механикжуулах асуудал чинь ярмаар байна шүү дээ. Бүхий л одоо үйл ажиллагаа дандаа одоо гараад үйл ажиллагаатай. Хөдөлмөр асуудал асар их одоо их. Өнөө болтороо болдочлуун сайд. Ийм одоо хөдөлмөр өө. Тийм учраас дараа би энэ санал хэлэх гээд байгаа. Ер нь их хурл даргын захирамжийн арга нэг мал аж ахуйн талаар төрөөс бодлого баримтлах бодлогын бичигэнд боловсруулах малчтын талаар баримтлах бодлого бол ажлыс гаргамаар байна. Тэгвэл яаралтай энийг шинжилмээр байна. Төрийн бодлого авч үзэхгүй бол. За зүт. За